Байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн сайн байцгаана уу? Морьтой явна даа. Зайлуу хоол идэцгээ. Өө за. Өө за, юу идэж уух? За наа чи нэг улс орны чинь идэж уугаад байхад хоол унд идэх ч хүсэл алга даа хөө. Хэн идэж уугаад? Цаан чинь бүр офшор дансны гээд газар ордыг чинь зарж ийн гин. Офшор дансаа. Нэг тийм нарийн луйвар би. Та хоёр ойлгохгүй. Олон улсын гүйлгээний данс төдий юм. Хэдэн жилийн өмнө бол хүмүүс мэддэггүй байсан. Харин одоо интернет сүлжээ хөгжөөд хүн болгон л гэрээсээ данс нээх боломжтой. Чи ч гэсэн офшорчин болох боломжтой гэсэн үг. За тэр ч яах вэ? Тэр мөн офшор чинь Баярцогт чинь. Нөгөө Оюутолгойг чинь бүр гадаадад зарсан гин. Бүр тэгээ хужаа цустай гин хөөе. Ингэсэн гин тэгсэн гин гээл хов ярьж явах юм. Үгүй чи миний хар дэвтэр дээр бүгд байгаа. Чи хараарай. Хөө хэн тэгээд байгаа? Үгүй хараа анх Должин Цэрмаад хэлсэн байгаа юм. Тэгээ Цэрмаа Навчаад хэлээд Навчаа харин багийн даргад хэлсэн байна. Тэгээ харин багийн даргын эхнэр нь өчигдөр надад хэлээд би яг хөө цааш нь хов болохгүй гэдээ л орхичихсон болохоос биш. Гэхдээ яах вэ? Сонгуулийн урд өдөр нэг гаргаа тавьчихаа мэднэ байгаа. Харин ч. Сэлэнгчүүд бид нар ховоор үг хийдэг юм байхгүй юу? Баримттай ярьдаг юм. За энэ хар. Оюутолгойн гэрээ. Эний чинь гадаадуудад зараагүй. Харин гацсан байхад нь хөдлөгсөн хүн шүү дээ. За энэ хар. Дөрвөн улсын тогтоолоор Баярцогтыг гэмгүй гэдгийг нотлох тогтоол энэ байна. Үгүй та хоёр ч одоо мөнгө авсан хужаа юм хайшин юм бэ? Шударга эх орон ч бид нарт итгэхгүй. Муусайн хужаа нарт итгээд байх юм. Юм юм гэж чи надад болиоч. Гар цаашаа. Үгүй айхтар болсон юм аа. Эвий хөөрхий. Дээрээс даалгасан ажлаа л хийж явуулсан. Баяртайхан шиг, цогтойхон шиг сонголтоо хийнэ хөө. Алив наашаа суу. Хоолоо ид.